Hey guys, за өдрийн мэндийг хүргэе. За би Telegram-д нэг Binance-ийн launch pool-ийг яагаад юм очихгүй байна гэд цаахны бичсэн байсан. За тэрэндээ холбоотой нэг мэдээлэл хий. За энэ доохны airdrop-тай адилхан зүйл байгаа. За airdrop юм байна. Энэ бол Binance-ийн 3 янзын airdrop хийгээд байгаа. За эхнийх нь бол мэдээж бидний мэдээх launch pool байгаа. За BNB FTUSD-г 3-7 хоног байшуулж хагаад. Тэгээд тэнцэнээс нэг шинэ coin авдаг байгаа. За нөгөөт нь бол гот mega drop байгаа. BNB-г бас stake хийгээд давхар нөгөө web 3 Binance Web for Wallet-ийг ашиглаад тодорхой үйлдлүүдийг хийж чадаад авдаг. За говьт нь одоо миний ярих гэдэг байгаа Binance Airdrop Portal байгаа одоо Binance Airdrop. За энийг бол танилцуулахдаа бол Binance-ийн өөрх нь хийж байгаа. Хоёр дахь одоо энэ Airdrop Portal дээр барилж байгаа төсөл гэж хэлж байгаа. TINA гэдэг нь THC гэсэн ийм тикертэй. За тэгээд өмнөх төслүүд нь болонгууд ингээд зөндөл төсөл байгаа. Эдгээр нь болонгууд яаж хийсэн бэ гэхэлээр яг тухайн төслийнхөө coin-ийг одоо стэклжсэн ч юм уу хадгалж исэн тийм тохиолдол өгсөн байгаа даа. За энд яаж хамрах вэ гэдэг тэгэхээр BNB-г simple learn ч юм уу за эсвэл өөр BNB-г одоо ингээд түүжиж хадгалах боломжтой Binance-ийн үйлчлэгчнүүдийг та ашигласан бол за энэ төслөөс авах боломжтой байж ээ. Ерөнхийдөө бол ингээд тийм hodler airdrop буюу одоо BNB-г илүү урт хугацаанд одоо стэклээд эсвэл хадгалаад хадгаламжийн бүтээгдэхүнд байршуулад төгчснээр энд оролцох боломжтой байсан гэсэн үг. За тэгээд ерөнхийдөө бол энэ Binance-ийн энэ Airdrop Portal барьж байгаа төслүүдийн одоо за энэ төслүүд гэхэд бол жишээ нь нийт төслийнх нь одоо нийлүүлэлтийн 7% бол энэ hodler одоо Airdrop та өгч байгаа юм билэ. Тэгэхээр цаашаа хэрвээ та BNB ингээд зүгээр wallet-тэ сул хадгалж байгаа бол бас ийм simple learn ч юм уу бүтээлүүнд нь оруулаад хадгалчих юм бол илүү тавталт юм билэ шүү. За тэгээд 11 сарын 6-наас ерөнхийдөө 11 сарын 3-ны хооронд бол хамрагдсан хүмүүс энэ airdrop нь л орно. За тэгэхээр 11 сарын 27-ны өдрөр бол бас дуусгар болж байгаа гэсэн зүйлийг бас ярьсан байсан. А тэгээд дээрэс нь юу нь бол нийт нийлүүлэлт нь бол 326 сая болох юм байлээ. За гэхдээ яг одоо ер нь бол ингээд гарах нийт нийлүүлэлт нь бол 200 сая ч юм байгаад байгаа. За тэгээд энэ hodler airdrop-т нь болонгууд 21 саяг одоо 21 сая 750 мянга гүн энэ болонгууд нийт нийлүүлэлт нь 7. За тэгэхээр энэ төслийн одоо ингээд юунд авах боломж нь хэрхэн амжаагүй бол дараа дараагийн төслүүдүүд яг энэ мэтчлэн хэрвээ та BNB хадгалж байгаа бол стэклэх юм бол ингээд одоо нэг давхар coin drop авах боломжтой юм байл шүү. За тэгээд энэ төслийн нэг онцлон гэдэг юм бол ерөөсөө venture capital буюу хөрөнгө оруулалтын сангаас бол ямар нэгэн мөнгө ерөөсөө аваагүй. Community буюу крипто зэрэг сонирхдаг хүмүүсээс бол 1 сая долларыг босгосон. Тэгээд араас нь одоо BNB chain чин бас Binance-аас давхар нэг тусдаа одоо салбар гэх юм да. Тэднийхээс бас нөгөө grant буюу тийм тусламж авсан юм төсөл юм байлээ. Тэгэхээр хийж байгаа гол зүйл нь гэх юм бол ерөөсөл BNB болон одоо энэ Optimism BNB одоо энэ chain-үүд төрх одоо энэ хөрөнгө чадварыг ингээд төвлөрүүлсэн гол DEX нь байна гэдээ одоо тэгээд том том протоколууд гэдэг одоо Lido Venus гэх мэтчилэн төслүүдтэй бүгднтэй нь хамтарсан ийм төсөл байна. За гэхдээ хэдүүлээ бас нөгөө нэг airdrop юу өнгөрсөн жилийнс хойш энэ гарсан төсөлөд юу тохиолдож ирсэн бэ? Хашны яаж өөрчлөгдөж ирсэн бэ гэдэг савлагыг харуул тавс зүгээр баг хэрвээ ингээд нөгөө юу хойдгуул захлын арилжаанд нь оролцож байгаа бол за ингээд энэ удаагийн энэ airdrop төсөл маань бол THC байла. За энд хэрхэн яаж оролцох вэ? Бэсэн оролцох байсан бэ гэхдээ BNB-г 11 сарын 11 сарын 3-ны хооронд simple learn ч юм уу өөр бусад төрлийн BNB ингээд төвчих боломжтой Binance-ийн бүтээгдэхүүнийг ашигласан бол та бүгд энийг бол авах юм байна. За тэгээд цаашдаа хэрвээ танд сул BNB төвчин ч байгаа бол Binance гэдэг биржлүүд татж авчираад одоо энэ мэтчлэн шин шин төслүүдийн одоо ийм hodler airdrop-д оролцохын тулд BNB-гээ simple learn ч юм уу одоо өөрөөр бүтээгдэхүүнийг ашиглаж төвчээрэй гэж хэлмээр байна. За ингээд та бүхэнд THC төслийн товчхон танилцуулгыг хүргэлээ. Тэгэхээр дараагийн дугаараараа уулзцгаая. Баярлалаа. Баяртай.